За сайн байцгаана уу бүгдээрэнд нь өнөөдрийн мэндийг хүргэе. Шинжлэхдээ тавтай морил. За өнөөдрийн бичлэгээр би та бүхэндээ шантарсан үедээ хэрхэн яаж үр бүтээмжээ нэмэгдүүлдэг вэ гэдэг тал дээр өөрийнхөө туршлагаас та бүхэндээ хуваалцсан өөрийнхөө арга барилыг бас хуваалцъя гэж бодлоо. За энэхүү арга барил бол ерөнхийдөө би нэг 3 өвчлөлээр хуваацсан байгаа. Эхнийх нь болохоор яаж бүр ингээд хамгийн анханаас нь эхлэх вэ те. Бүр ингээд гаццсан үед яаж яг юунаас эхлэх ёстой юм бэ гэдэг. За хоёр дахь нь болохоор хэрхэн яаж гадаад видео дэргэн тойрны орчноос урам зориг авах боломжтой вэ гэдэг. За тэгээ гуравт нь хэрхэн яаж зөвөр урагшлах вэ гэдэг ийм 3 өөр өвчлөлээр хуваая. За тэгээ дунд нь аягүй олон арга барилууд яригдана. Тэгээ та бүхэн маань дэвтэр цаас үзэг балтай аваад тэгээд өөрт хэрэгтэй гэсэн зөвлөгөөнүүдээ бичиж тэмдэглэж аваад яваарай. За хамгийн эхлээд хэлмээр байгаа зүйл нь юу вэ гэхээр хүн болгон шантардаг, хүн болгон мотивац алддаг, хүн болгон инспирацгүй болдог тий. Энэ бол бүр хэвийн зүйл шүү. Би гэхэд л тий 7 хоног та нар хэд ингэж дээшэл доошлоо гэж бодож байна. Яг л нөгөө галзуу болгон шиг л дээшээ нэг болол нэг унаал нэг дээшлэл айгүйх тэгдэг ялангуяа мотивацийн асуудал төр. Тэгэхээр хүмүүс нөгөө нэг сошиал медиа дээр юу хардаг вэ гэхээр дандаа хүмүүс ингэж амар амжилттай байгаа. Тим ч юм хийлээ, ийм ч юм хийлээ. Ингэж тэдэнд төгрөг орлоо, ингэж тэдэнд доллар оллоо. Ингэж ингээл тий дандаа нөгөө амжилт бид нар айгүй их сонсдог байхгүй юу. Тэгэнгუთ бидний нөгөө нэг байгалийн инстинктээр бид нар өөрсдөө хамгийн их харагдаж байгаа зүйлийг хамгийн хэвийн гэдээ ойлгочдаг. Тэгэнгუთ яг үнэндээ хамгийн их харагдаж байгаа зүйл нь бас хамгийн бодит зүйл үү гэдэг дээр эргэлзээтэй болж ирдэг. Тэгэхээр байнга нөгөө сошиал медиа дээр сайн сайхан юм хараад бусдын дэ амжилттай байгааг хараад ирэнгуут өөртөө харьцуулаад би юу хийлээ, би ч одоо яаж агалаа гэд надад ч гэсэн тийм зүйл айгүй тулгардаг. Гэхдээ энэ бол айгүй тийм хэвийн бус шүү. Та бүхэн маань өөрөө одоо нөгөө snap out гэдэг англиар яг одоо тэр нэг эргэлцсэн бодлоосоо өөрийгөө ингэж гаргах хэрэгтэй. Бид нар өнөөдөр юу ярих гэж байгаа гэхээр хүн болгон шантарна, хүн болгон мотивац алдна. Энийг аюу олон хүмүүс надаас яаж тэхгүй байх вэ, яаж шатрахгүй байх вэ, яаж одоо ингээд өргөлж амар гоё өндөр ирч хүчтэй мотивацтай байх вэ гэж асуугаад байдаг. Надад бол тэр боломжгүй. Хэрвээ тэгж чаддаг хүмүүс байгаа бол доор комент үлдээгээрэй, би ч гэсэн суралцъя. Би бол яг тэр шантрах үйл явцыг аюу хийин гэж боддог. Хүн угаасаа л ингэж хэлбэлцдэг тийм ээ. Харин бид нар байнга одоо тэхгүй гэдэг ингээд тэрнээс зугтахаас илүү тэрнтэйгээ хэрхэн яаж зүгээр нүүр турлах вэ гэдэг дээр л одоо өөрөөсөө хонгой арга барилыг хөвшүүлээд явуул дээр юм болов уу гэж үздэг. Тэгэхээр англиар бол тийм instead of trying to run away from it одоо зугтахаас илүү it's best if we understand how to navigate it. Одоо яаж одоо тэрийг ингээд зүгээр эргүүлээд зүгээр маневрлаад явах вэ гэдэг дээр өөрийнхөө итгэлийн өнөдөр суралцгаалнаа. За миний та бүхэнд өгч байгаа хамгийн ихний үйлчлэл нь юу вэ? Тэгэхээр go back to the very start буюу бүр өөрийгөө тий хамгийн анхны тэр одоо зэг дээр явж хэвээр. За та ямар нэгэн одоо төсөл дээр ч юм уу ямар нэгэн ажил дээр тий та шантарсан байгаа гэж бодъё. Юм яахаа мэдэхгүй болц. Бүр мотивац алдсан юм яахаа мэдэхгүй тий. Тэгвэл та дэвтэр цаас үзэг бал нийлүүлээд яг суух хэрэгтэй. Өөртөө айгүй гоё орчноо бэлдээд, кофе уутртаа бол кофегоо бэлдээд, эсвэл гоё цай бэлдээд ч юм уу тий. Яг гоё тэр өөртөө орчноо гаргаж агаад өөрөөсөө одоо дараах 5 асуултаа тий асуугаад яг тэр цаасан дээрээ бич. За тэдгээр 5 асуулт нь юу вэ гэхээр би яах гэж энийг эхэлсэн бэ? Why did I start this? Энэ төслийг би яах гэж анх эхлүүлсэн тий. Анхны зэг нь юу байлаа? За хоёр дахь асуулт нь болохоор what inspired me to start this? Намайг энэ төслийг эхлүүлэхийн тулд юу инспирац боллоо? Яах гэж би ер нь юунаас урам зориг аваад эхлүүлчлээ тий. За гурав дахь асуулт нь болохоор what will happen if I achieve this? Би энэ төслийг амжилттай хийгээд дуусгах юм бол надад юу тохиолдох юм бэ? Ямар үе таалгууд нэгдэх юм бэ? Тий? Ямар боломжууд нэгдэх юм бэ? За дөрөв дахь асуулт нь болохоор how will I feel if I achieve this? Буюу хэрвээ би энэ төслийг хийгээд дуусгах юм бол би ямар мэдрэмж авах юм бэ? Ямар байх юм бэ те? Миний зам төлөө, миний ааш араншин одоо яаж энэ төсөл нөлөөлөх юм бэ те? Тэрийг бич. За ингээ хамгийн сүүлчийн асуулт буюу 5 дахь асуулт нь болохоор what does progress mean for this project? За энэ төслийг урагшлуулад ингээ явхад би юу хийх ёстой юм бэ? Дараач алах нь юу юм бэ? Гэт эдгээр 5 асуултыг та бүхэн маань яг сууж агаад цаасан дээр ингээ бичих хэрэгтэй. Тэгээ ингээ бодонгот ингээ бараг шууд дор дороо хариултаа бодоод явчихж байгаа хэл та. Тэгээ амархан штэ. Ер нь бол гадарчлаа гэд. Үгүй шүү. Бид нар толгой дотроо бодох, цааснаар бичих хоёр шал өөрөдөг. Цааснаар бичих нь бодит болох илүү магадaltaй байдаг. За тэгээд ер нь бичин гэдэг чинь нэг тийм ич шидийн ч юм уу гэмээр нэг хүч байдаг штэ тий. Тэгэхээр бид нар бичснээрээ бүр өөртөө ингээд илүү одоо өөрийнхөө одоо зорилгыг сануулж ирдэг.
Тэр энэ ихний үйлчлэл ерөөсөө юу хийгээд байгаа юм бэ гэхээр бид нар ихэнхдээ нөгөө нэг юмаа хийгээ явж идэг мөртлөө зорилгоо мартсан байдаг. Тэ дараа нь яахыг мартсан байдаг. Эрэг тал, сөрөг тал нь юу вэ? Давуу талууд нь юу вэ? Боломж болцоо ингээд тэр бүх одоо миний саний ярьсан үнэт саний зүйлсээ бид нар мартсан байдаг байхгүй. Тэгсэн мөртлөө ингээ хийгээ явж идэг. Тэгээ шантрангуудаа юу лээ гэд бах асуултыг тэмдэг гараад ирдэг байхгүй. Тэгэхээр энэ ихний үйлчлэл бол таныг нөгөө мартсан байсан зорилгоудаа эргэж санахтай туслана. За тэгээд энэ бүгдийг бичиж хахад таних гоё болж ирнэ. Өөрөөсөө өөрийнхөө дотоод ертөнцөөс одоо урам зориг авах нэг боломж гэх юм уу. За тэгэхээр энэ ихний үйлчлэл бол ингээд шантарсан байгаа хүнд бол амар ингээд хэцүү ингээд ийм болцсон байгаа юм. Баг зэрэг ингээд айгуу гоё хөнгөрүүлээд ирдэг. Тийм үе шат байгаа шүү. За энийхээ хийгээд дуссан бол одоо хэдүүлээ 2 дугаар үйлчлэл рүү оръё. Тэр нь юу вэ гэхээр бид нар одоо өөрөөсөө урам зориг авчлаа шүү дээ тийм ээ. Өөрийнхөө ер нь мартсан байсан зорилгоудаа санчлаа. За нэг жоохон гоё мэдрэмж аваад гэгэлцчихлээ. Нэрээ би чи анх тийж бодож ирсэн шүү дээ. Нэрээ энийг хийчихвэл тийм гоё юм болно шүү дээ гэх тээ. За тэгэнгუутаа бид нар бас дахиад жоохон мотивац авах хэрэгтэй байдаг. Тийм үед яадаг вэ гэхээр мэдээж бид нар гадны эргэн тойрноосоо орчноосоо мотивац, инспирац авах бүрэн боломжтой. За энэ дээр бол ингээд нөгөө жагсаалт нь бол тийм ээ it'll go on forever and ever хийж дуусахгүй маш их зүйлс байгаа. Би та бүхэнд өөрийнхөө яг гадны одоо эргэн тойрноосоо яаж гоё мотивац авдаг талаараа хэдэн арга барилаа хуваалцъя. За хамгийн эхлээд бол би яадаг вэ гэхээр одоо өөрийнхөө мундаг гэж боддог те шүтэж явдаг ч юм уу за эсвэл хүндэлдэг надаас 100 дахин 1000 дахин илүү хүчрхэг амжилтаа явж байгаа дэлхийд танигдсан те тийм хүмүүсийн би ярилцлагын үзгээгүй дуртай. Ярилцлага нь гэхээр зүгээр нэг юм 10-15 минутын нэг хаа гэдэг ингээд нэг юм инээд хошин шогийн юм шиг нэг ярилцлагууд өнгөрөөд дуусчдаг тийм биш. Бүр яг ингээд одоо сэтгүүлчнтэй тухайн одоо орж байгаа оролцогчийн сэтгэлийн утсыг нь бүр ингэж хөдөлгөж асуудаг. Тэг бүр ингэ сэтгэлийн гүнээс нь гоё яриулж чаддаг. Тийм ярилцлагуудыг үзэх дуртай. За жишээ нь Oprah дээр бол Oprah айгуу мундаг тэгж чаддаг тий. Ellen дээр бол айгуу хөвгчлөлтэй ингэ нийлж байгаа л гараад барыг нэг бахан жокууд тий хошиглоод ярьж байгаад гараа авчдаг шүү дээ тий. Тэгэхэд Oprah дээр орж байгаа зочдод шал өөрсдөө нээдэг гэдэг ч юм уу. Тэгэхээр жишээ нь одоо за Elon Musk гэдэг жишээ авъя л та тийм ээ. Тэгэхээр Elon Musk-ийн талаар амар гоё ярилцлагууд байвал та бүхэн тэрийг үзээд ингээр яадаг вэ гэхээр хүн нөгөө нэг өөрийнхөө асуудлыг яг ингээд живцэн тэрийг амар том хамгийн том ингээ бодцоод байхгүй юу. Ерөөсөө л өөрийнх нь асуудал нь өөрийнх нь ертөнцөнд болсон явж байдаг. Тэгэнгუთ энэ нэг ертөнцөө тий жоохон өндийгээд ингээ дээгүүр харах юм бол амар гоё юм харагддаг. Тэгээд бүр том юм ингээд харж ингээд хоох ингээд сонсож инээж жаад эргээд харангуй чиний асуудал амар жижигхан болцсон байхгүй юу. Тэгэнгუთ юу ээ ийм мундаг хүмүүс ингээд явж хахад миний асуудал бол амар жижиг юм байна. Биний даваа гарч чадна гэд нөгөө нэг харах өнцөг чинь өөрчлөгдчихдөг гэх юм уу. Өөрийнхөө асуудлыг харах. За нэгт бол тийм байна. Хоёрт нь болохоор би яадаг вэ гэхээр let your mind wander буюу одоо өөрийнхөө оюун бодол, ухаан санааг тэнүүчлэх боломж олгодог. За бид нар одоо яг ингэ бодох юм бол хэдүүлээ бодлоо амир удирдах гэж хичээдэг л те. За жишээ нь яг одоо би энэ YouTube хийж байгаа болохоор би одоо та бүхэнд энэ ярьж байгаанаас өөрийн бодоод иж чадахгүй шүү дээ тийм ээ. Гадаад жоохон бороо орох гэдэг шиг тэрийг л хальт бодож чадчих өөр нэг юм бодож чадахгүй. За ажиллаа хийж байгаа бол ажиллаа бодно, хоолоо хийж байгаа хоолоо бодно. За хажуугаар нэг ганц хоёр юм ирсээр бодож чадна. Гэхдээ одоо нөгөө нэг ерөнхий удирдлага нь яг тухайн хийж байгаа юм а бид нар бодоод идэх байхгүй юу. Тэгэхээр нөгөө бодол санаа, оюун бодлоо тэнүүчлэх бид нар боломж хаяа олгож байгаа хэрэгтэй. Хизээ бид нарын оюун бодол маань тэнүүчлдэг вэ гэхээр удаан ийш тийшээ ямар ч зориглохгүй алхаж яхад ч юм уу тий гадаа зүгээр гоо салхитаад алхаж яхад за эсвэл автобусаар ч юм уу ямар нэгэн унаанд удаан суугаад тэгэл гой тал газар ч юм уу тэг байшин байрлал хараад явхад ч юм уу бид нар юу ч хамаагүй ингэ боддог. Бидний бодлын их амар өдөртөгдаад байдаг байхгүй. Тэгэхээр тэрийг зарим хүмүүс ингээд хийц хүрээд гэж ярьдаг те хийц хүрээл юуч бодоод ингээд сууж ит ингээд эсвэл дими гадуур ингэж алхаж яах гэдэг ч юм уу те тэгэж бас боддог хүмүүс байдаг. Миний хувьд болохоор энэ айгу эргээр надад нөлөөлдөг. Яагаад гэвэл за энэ одоо миний хамгийн чухал төсөл гэж бодъё заяа. Тэгэнгუთ яг урд нь ингээд амар олон энэ эмх замбраагүй шийдэгдэх асуудлууд, эмх цэгцтэй болох бодлууд байгаа үед хүн хизээч тэр асуудал руу орч чаддаг байхгүй. Тэгэхээр нөгөө оюун бодлоо та бүхэн маань тэнүүчлэх боломж олгоод гадаа тий 20-30 минут зам цаг байсан ч яадын гоё алхаад за эсвэл гоё агаарт гарахтаа нөгөө нэг гоё машин унаад суугаад ингээд тал газар ингээд харж байгаад ирэхээр яадаг вэ гэхээр бодол санаа чинь яахгүй эмх цэгцтэй болцсон байдаг. Бид нар нөгөө нэг тэр асуудал руугаа орохоос өмнө шийдэх ёстой
бодлууд байдаг байхгүй. Бодох хэвээр бодлууд. Тэрийг туулж иж яг энэ асуудал дээр очно гэсэн үг. Би нөгөө Америк сурдаг байхдаа Бостон, Нью-Йорк хоёр чинь автобусаар 4 цагийн зайтай байхгүй юу. Тэгээ 4 цагаар болохоор айгу ойрхон. Тэгээ би яадаг гэсэн мэхээр хаяасан буцаанаар Нью-Йорктайгаа найзууд дээр очичоод ирдэг гэсэн. Тэгэл очихдаа 4 цаг, за тэнцэнэ нэг өдөр гоё байж байгаад буцахдаа 4 цаг гэдэг юм гот өөр хүмүүсийн амьдрал өндлийг харж ингээ сонин сайхан харж ингэж байгаа тий. Дахиад нөгөө нэг өөрийнхөө асуудлыг ертөнцөө орлохгүй өөр юм харж агаад тэгээ ч өөр юм харж агаад тэгээд автобусанд ингээс 4 цаг суугаад ирэхэд маш их зүйл боддог, уйлдаг, шаналдаг, инээдэг, баярлдаг, талархдаг, аюу олон зүйлс бодогддаг, маш олон мэдрэмжүүд ингэж давхцаж мэдрэгдэж орж ирдэг. Тэр бүгдийг мэдрээд дуусаад Бостонд буугаад ингээд хичээлээгээд ажиллаагаа суухад надад айгүй хамаагүй амархан болсон байдаг. Тэгэхээр миний бодлоор бид нар яг заримдаа яг асуудал руугаа орохоос өмнө ямар нэгэн тэр төсөл рүүгээ орохоос өмнө шийдэх ёстой асуудлууд бас байдаг. Тэгэхээр тэрнээс анхаараарай. За миний бас нэгэн арга барил нь юу вэ гэхээр би өөрийнхөө өнгөрсөнд одоо гаргасан амжилтыг хараад өөрөөсөө урам зориг аваад тэгээд урагшлах ирж хүч бас түүнээс авдаг гэх юм уу. За энэний хамгийн том жишээ нь юу вэ гэхээр YouTube байна. Та хэдийн мэдж байгаачлан би 7 хоногт нэг бичлэг гаргаад 2 жилийн хугацаанд одоо явж байна. Тэгээд энэ хугацаанд бол тий шантрах үе маш их байсан, бууж өгмөр үе маш их байсан, болмоор, зогсмоор үе маш их байсан л та. Ялангуяа нөгөө эхний жил бол айгүй их юм савлгаатай айгүй байдаг гэсэн. Таалагдахгүй байгаа юм болов, таалагдж байгаа юм болов, хүрж байгаа юм болов, хүрэхгүй байгаа юм болов гэл те өөрийнхөө одоо хүлээлтэнд ч хүрэхгүй ч юм уу, эсвэл та бүгдийн хүлээлтэнд хүрэхгүй ч юм уу. Янз бүрийн бодол ингээд угаасаа контент гаргаад ингээд олон нийтэд ингээд цацж байгаа хүн бол туулдаг. Тэр бүгд ингээд бууж өгөхгүй л ийм үед бол ялангуяа манай гэр бүлийн аюу дэмждэг байсан. Тэгээ манай ээж намайг миний охин зогсох шиг амархан юм байхгүй. Чи ингээд хүмүүс контент үргээд тэр хүмүүс тусалж байгаа учраас миний охин улам илүү гоё үнцэнтэй зүйлсийг гаргаад өөрийнхөө те ингээд хөгжүүлээд явах хэрэгтэй гэд ээж маань намайг бүр ингээд унах гал ирэнгуут ингээд босгоод ирдэг байсан. Тэгээ ээжтэй тэр үеүүдэд бүх үеүүдэд нь бас маш их таалахж явдаг шүү гэд хэлжээ. Тэгээд яг тийм үеүүдэд бас нөгөө нэг гатнаас тэр ээжээсээ ч юм уу гэр бүлсийн урам зориг авсны дараа нэрэл би чинь бас энэ хүртэл явцсан юм чинь одоо зогсохоор хайрын ч юм уу. Ер нь би юу хийлээ гэдэг ингээд YouTube руу ингээд ороо үзэн өөрийнхөө ингээд хийсэн бичлүүдийг хардаг л та. Тэнгуут бүр ингээд 2 жилийн өмнө хийсэн бүр анхны бичлүүдээ ингээд үзэн гот нэх гой дурсамжтай. Тэг хөөх ямар гоё юм би тэр үед ингээд явжсэн биз дээ гэл бараг тэр бичлэг хийгээгүй санахгүй байхаар ч юм уу тийм зүйлс байдаг байхгүй. Тэгэхээр хөөх за би 2 жилийн өмнө хийсэн зүйлсээ одоо ингээд гоё амар мундаг бахархаж харж байгаа юм бол миний одоо ингээд хэцүү юм байгаа үед ч гэсэн хийхэд ингээд явж байгаа нь ирээдүйд би өөрөөрөө ингээд одоо ирээдүйн ариун заяа одоогийн ариун заяагаа өнгөж харж ийн гэх юм уу. Тиймэрхүү байдлаар өөрийгөө бас ингээд мотивацжуулаад явж исэн. Тэгэхээр энэ түүхээрээ би та бүхэнд юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр та бүхэн ч гэсэн амжилттай хүмүүс шүү дээ тийм ээ. Та бүхэн ч гэсэн тодорхой хэмжээний мундаг амжилтуудыг гаргасан байгаа. Зарим нь зүгээр санахгүй ч юм уу эсвэл өөрсдөө үл таамсарлаад явж байгаа. Эргэж хараад би ер нь юу хийжлээ те магадгүй та цаасан дээр гоё үзгээр ингээд бичсэн ч болно. Юу хийжлээ? Би юу тууллаа? Юуны ард гарлаа те ямар зүйлсийг хийж бүтээлээ гэд тэгээд харангуут хөөх би чинь ийм хүчтэй шүү дээ. Би энэ бүгдийн ард гарч чадна шүү дээ тийм ээ. Тэгээд тэрийг харчаад одооныхоо нэг шантраад байгаа асуудлыг харангуут ингээд дахиад авч ижиг харагдчихдаг байхгүй. Ягаад гэвэл та тийм их зүйлсийг аль хэдийн хийсэн учраас ягаад та тэрийг хийж чадахгүй гэж боддог. За хамгийн сүүлд нь энэ 2 дугаар үечлэл дээр хуваалцсан байгаа арга барил нь юу вэ гэхээр ном унших. Гэтэ ном унших гэдэг нь угаасаа амар том зөвлөгөө амар бас хэвийн зөвлөгөө. Энэ дэр юу шилмээр нэ гэхээр яг тэр тулгараад байгаа асуудлынхаа талаар ном унших айгүй зүг байдаг. Хүмүүс намайг унших ном санал болгооч гэж айгүй хэлтгэлтэй. Тэнгууд би унших ном санал болгоход хүнээс ямар нэгэн санал сонсоод тэр ном уншихаас илүү таны яг асуудал чинь юу байгаа те таны одоо цагт ямар асуудал тулгараад байгаа юм бэ? Яг тэрэн дээрээ та өөрийнхөө номыг хайж олох хэрэгтэй. Тэгэхгүй шал өөр хүний уншаад урам зориг сэтэл аваад амжилттай явж байгаа тэр ном тань магадгүй нэг нөлөөлөх хүчгүйж магадгүй. Би бол хүмүүсээс нэг тэгж номын санал аваад уншдаггүй. Би яг тухайн үед надад хэрэг болсон номоо би өөрөө хайгаад болдог. За нэг жишээ авах юм бол би Америкт анх ингээд ажиллаж үзэхэд яг ажлын байран дээр эмэгтэй эрэгтэй хүмүүсийн арга барил одоо хэв маягууд айгүй өөр байдаг байхгүй. Угаасаа дэлхийн хаанч тийм ээ. Тэнгууд би
За надад одоо ингээд эмэгтэй хүн учраас бүр багаас нь суудсан зарим нэг дадлуудыг би ажил дээр өөрчлөх хэрэгтэй байна. Тэрийг би ойлгохын тулд ер нь жоохон буруу зүйлс хийгээд байгаагаа би өөрөө мэдрэдсэн. Тэгэхээр би тэрийг ойлгохын тулд Amazon руу оржоо тэг Women in the Workplace ажлын байран дээрх одоо гендерийн асуудал ч юм уу эмэгтэйчүүд хэрхэн яаж одоо илүү манлайлах чадвараа сайжруулах ёстой ч гэдэг юм уу. Тийм номнуудыг олж уншаад өөрийнхөө одоо сул талуудыг засаад явж исэн. Тэгэхээр яг энэтэй адилхан та нөгөө нэг санал болгох ном гэд хүнээс ингээд хайхгүйгээр зүгээр л өөрөөсөө асуу. Надад ямар сул тал байгаа? Надад ямар бэрхшээл тулгараад байна? Тэрийг аль хэдийнэ шийдээд, аль хэдийнэ судалгаа хийгээд, аль хэдийнэ арга барил хуваалцсан байгаа. Тэр сайхан номноос олоод авалтай тийм ээ. Тэрийг хуваалцъя гэж бодлоо. За одоо ингээд хамгийн сүүлийн үйлчлэл буюу хэрхэн яаж урагшлах вэ? Тэ би та бүхэндээ өөрөөсөө яаж дотоод хүнээс сонсож урам зоригоо дахиж сэтэлжүүлэх үү гэдэг дээр зөвлөгөө өглөө. За хоёрдугаар үйлчлэл буюу гадны эргэн тойрон орчноосоо хэрхэн яаж урам зориг авах вэ гэж зөвлөгөө өглөө. Одоо энэ хоёрыг нийлүүлээд та яг яаж урагшлах ёстой юм бэ гэдэг дээр хэд хэдэн зүйлийг хэлье. За юуны төрөнд growth journal гэдэг зүйлийг бүгд гоё нэгэсэж хүсэж байна. Энэ юу вэ гэхээр та бүхэн сурсан мэдсэн зүйлсээ өөртөө тэмдэглэж авах зүйл. Би бол энэ growth journal-ийн талаар урлаг клубтэй нэр илүү дэлгэрэнгүй ярьдаг байгаа. Тэгээ манай урлаг клубийн маань бүгд хөөрхөн дэвтэр нээгээд ингээд бичиж явдаг. За би болохоор ингээд 10 жилдээ агуулт хийдэг гэсэн. Сурсан зүйлсээ бичиж тэмдэглэж авдаг. Тэр нь заавал ч хичээл байх шаардлагагүй. Ямар нэгэн газар би хальт ажиллаад ч юм уу, дадлага хийгээд ч юм уу, нэг ивент цуглаанд яваад ч юм уу. За нэг цагийн лекцэнд те сургуулиас гадуурх лекцэн суугаад ирэхдээ ч гэсэн би ингээд сурсан зүйлээ бичээд авчдаг гэсэн. Ер нь айгүй тэгж өөрийнхөө сурсан зүйлийг баттахын тулд бичиж авдаг хүүхдээсэн гэх юм уу. Тэгээд дараа нь би бүр Монголд одоо жишээ нь веранда ресторанад би зөөгч хийж үзчихсэн. Тэгээ нэг зөөгч хийснийхаа дараа би верандад ажиллаж сурсан зүйлс гэж ихсаал гаргасан байдаг. Япон руу 7 хоног хичрүүгээ аялаад ирэхэд бас айгүй олон зүйл сурдаг. Тэгээ би Японы аялал сурсан зүйлс гэдэг ингээд дахиад бичдэг гэх юм уу. Айгүй их тэгдэг байхгүй юу. Би одоос өөрийнхөө би туслахтаас айгүй гой зааж өгч байгаа. Одоо бид хоёр хамтдаа ингээд нэг төслөөр ажиллаад дуусан гот. За чи энэ төслөөр юу сурсан? Надад бичээд өг. Би чамд юу сурсан биччихвээ. Хоёулаа хуваалцъя гэх мэтлэр. Ингээд би биний гоё урам зориг өгөөд илүү гоё боловсрохтон туслаад явдаг гэх юм уу. За тэгээд энэ зөвлөгөөг та бүхэнд яагаад хэлж байна гэхээр хүн нөгөө нэг өөрийнхөө өнгөрсөнд ямар их мундаг зүйлс хийж ямар амжилттай байснаа нэг бол мартдаг, нэг бол үл ошоод байхгүй. Тэгээд ирээдүгээ хараад амар хэцүү гэж шаналаад ингээ одоо цагтаа ингээд мухардаад ингээд судаг. Тэхгүй тул нүргэлж өөрийнхөө ахицсыг ингэж гоо бүртгэж явах юм бол та тэр шантарчин багасдаг. Яагаад гэвэл та за би шантарсан чи энэс би амар их юм сураад гарч ирнэ штэ гэж боддог. Тэгээд ийм их зүйлсийг би хийгээд ийм их юм би ингээд сурцсан байхад эдрийг ашиглаад би хийж чадна ч гэдэг юм уу те. Өөртөө л одоо өөрийгөө л одоо дотроос чинь айгуу гоё хүчрхжүүлж ирдэг нэгэн тактик юм аа. Тэгэхээр энийг бас хийж үзээрэй. За тэгээд ингээд бичлэгнийхаа сүүл 5 хүн юу гэж хэлмээр байна вэ гэхээр 4 сард би айгуу гоё сурсан байгаа. Тэрний юу вэ гэхээр don't let the perfect be the enemy of the good гэд төгс зүйлийн араас явж байгаад битгий зүгээр мундаг сайн байж болохсон үр дүнгүйгүй хийгээрэй гэдэг тийм ээ. Заавалчгүй төгс гэл тэрний хараас яваад хийж чадахгүй байжгаад сайнчгүй төгсчгүй ихэнхдээ үлдчихдэг. Тэрний оронд зүгээр л хийгээл арт нь гараад тий сайн үр дүнтэй явж явах бас айгүй зөв шүү. За тэгээд хамгийн эцэст нь бас нэг зүйл хэлэхэд бид нар яг энэ шантрах гэдэг зүйлээс айгүй хэвийн болгоод харчаарай. Бид нар байнга л хэлбэлцэн нэг бол шантран, нэг бол амар урам зоригтой юм байна. Энийг хэвийн гэж хүлээж аваад энэс зүхтэлгүй арийн эсгээрээ энтэй яаж зөвөр нүр тулах вэ гэдэг дээр та бүхэн мань анхаараарай. За тэгээд энэ бичлэгээр бас олон зүйлс сураад хэрэг болсон баг гэж найдаж байна. За тэгээд дараа 7 өдрийн бичлэг үзлээ. Түр баяртай.